Өнөөдөр бензин шатууны үн дахин 100 төгрөгөөр өслөө. За худалдааны төвүүдэд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнч нэмэгдээд байна. Дээр нь шимтгэл, татвар, торгууль гээд ард иргэдээс авах төлбөр хураамж улам өсөх хандлагатай боллоо. Он гараад ард иргэдийн коронавируст халдварын үед идэлж байсан хөнгөлөлтүүд дуусахаар байгаа. Тэгвэл яг энэ цаг үед ард иргэдийн амьдрал ямар байна вэ гэдэг асуултыг иргэдэд ажиллах, хөдөлмөрлөх, таатай орчныг бүрдүүлэх үүрэгтэй улсын хурлын гишүүдээс манас түлч тодрууллаа. Үнэхээр одоо ард иргэдийн амьдрал, жишээ нь таны одоо сонгогдсон тойрог бол иргэдийн амьдрал хүнд хэцүү байгаа гэдгийг та мэдж байгаа юм. Тэгэлгүй явах. Энэ бол ойлгомжтой зүйл, нууц биш, үнэ өсөлт байна. Дээрээс нэмээд одоо түлч шатах үнэ өсөлт гэвчмэчлэн янз янз юм байна. А тэгээд түрүүн бэлдсэн шиг одоо ковидтой холбоотойгоор ордлого нь хомгдсон аж ахуйн нөхц болон иргэд зөндөө байна л та. А тэгтээ бид нар бас нэг чухал зүйл байн харах хэвээр юу харсан байг бол бид нэр ерөөсөө импорт гэж ор юм байна. Одоо сая хэл гайлтай холбоотой гялгарууд байхгүй болсон нөгөө нэг нүүрсний юу шахмал төлчний шуудаан байхгүй болсон гэвчмэчлэн өнөд байна л та. Тэгэхээр одоо юунтэй бид нар манай төр засаг болон хувийн хэрэгслээр анхаарах хэвээр байг гэвэл одоо импорт орлого бүтээгдэхүүн дотооддоо үйлдвэрлэж эхэлье. А үүнд нь төр дэмжлэг олох нь зүйтэй маа. Жишээлбэл одоо гайлын татвараас чөлөөлөх тодорхой хэмжээгээр алицуул одоо урт хугацааны хөнгөлтөд зээл олох иймэрхүү юмнууд хийх нь зүйтэй гэдэг нь харагдаж байна л да. А тэгээд заавал энэ нь одоо мега төслүүдэд даахаар биш, жижиг дунд аж ахуйн нэгжлүүдэд дэмжих. Хуваарэ бизнес эрхэлж байгаа хүмүүстэй дэмжих юм бас нэн чухал шаарлалтаа гэдэг нь бас ахиж харуулж байна л да. Энэ баталж байна. Таны одоо энэ хилээд байгаа ямыг энэ их хурл, энэ бодлого юмараа дэмжиж байгаа, гаргаж байгаа хууль эрх зүй боловсруулж байгаа юм яг байна уу? Уу таны яриад байгаа бол надтуулчийн таалагч зөв яриад байгаа бол яг та одоо энэ ороод ирсэн энэ төрийн эрх хэрэгтэй байдаг бол их хурлч яг бодлогоор энийг хийж өгч чадчихжээ нөө яг ард иргэдийн энэ дэмжих чиглэл. За үүнтэй холбоотойгоор бол эрэх 7 өнөгт Монгол Ардын намын их хурл болно. Тэгээд ерөнхий сайд эдийн засгийн шин сэргэлтийн бодлого танилцуулна. Энд би орцсон байгаа гэж бодож байгаа. Ерөнхийд бол бүлэгтээ тодорхой хэмжээний яригдсан. Яг өнөөдөр ард түмний амьдрал яг ямар аа та яг юу гэж үнэлт өгөх вэ? Мэдээж ковидын үе байсан, хүнд байсан.